Монгол Улсын боловсролын салбарт олон жил ажилласан багш сургууль хүмүүжүүлэгч нарт өнөөдөр ерөнхийлөгч төрийн дээд одон медаль хүртэлээ. Энэ удаа ерөнхийлөгчийн зарилгаараа 3 хүн ардын багш, 17 багш гавьяц цол хүртлээ. Монгол Улсын ардын багш цолоор Хөвсгөл аймгийн Дэлгэр мөрөн зөвсөлбөр сургуулийн багш Нэмжав, шинжлэх ухааны технологийн сургуулийн доктор профессор Бадарч, их засаг их сургуулийн үүсгэн байгуулагч ректор Нэм Осар нарт Монгол Улсын ардын багш цол хүртэлээ. Манай их засаг сургууль үүсгэн байгуулагдаад 23 жил болж байна. Тэгээд одоо боловсролын байгууллагын 100 жилийн ой, хувийн хэвшлийн сургуулиуд үүсгэн байгуулагдсны 30 жилийн ойг тохиолдуулж төр засгаасаа ардын багш гэдэг ийм өндөр нэр хүндтэй шагнаад хүрцэндээ баяртай байна. Ингээд боловсролын салбарын маш одон хүн шагнал хүртлээ. Энэ боловсролын салбарынхаа энэ тэгш ойгоор 100 жилийн ойгоор ийм нэр хүндтэй шагнал хүртсэндээ маш их баяртай байна. Үнэхээр баяртай байна. Би ардын боловсролын салбар 41 жил ажилласан. Ажиллахтаа бол одоо 22 настай Монгол Улсын их сургуулийн математик анги төгсөөд тэгэл тэндэл 41 жил болов. Тэгээ энэ хугацаанд одоо 12 жилд нь сургуулийн удирдах ажилтан хийжээ. За тэгээд бусад цагт нь бол багшийнхаа ажлыг Налайх дүүргийн Голомт Эрдэмийн оргил цогцлбрын хамт олон мөн хамтран зүтгэж ажиллаж исэн ахмад багш нар, үе үеийн багш нар, эрхэм дээд шавнартан энэ баярын халуун мэндийг өгөн багш нар хүргэж байна. Монгол Улсад орчин цагийн боловсрол үүсч өгсөний 100 жилийн ойгоор Монгол Улсын гавьяат багш гэдгийг эрхэм алдар цолыг хүртсэнд их баяртай байна. Би сургуулийн өмнөх боловсрол үе хүүхдийн цэцэрлэгт одоо 40 жилдээ ажиллаж байгаа сургууль хүмүүжлэгч байна. Ингээд энэ орчин цагийн боловсрол үүсч өгсөний 100 жилийн түүхийг хамтдаа бичилдсэн үе үеийн багш сургууль хүмүүжүүлэгч Шавнар та бүхэндээ сайн сайхны хүсье. Сургуулийн салбарын хамгийн гээд талын шагналыг авч байгаа да эмээн баяртай байна. Тэгээд би өөрийнхөө амьдралах хагас танилцуулахад миний ахトゥ төрөл төрөксөд үр очнор ач зээ нараас одоо ер нь багшийн мэргэлттэй 30-ад хүн байдаг юм аа. Энэ одоо бүх энэ бүх амжилт бүтээл энэ явдал бол нэгдүгээр аав ээжийн багангийн минь багшийн буян хишиг гэж боддог, хоёрдугаар Говьсон бүр аймгийн нийт ард түмэн төр засгийн байгууллагатай минь баярлж явдаг юм аа минь. Мөн өнөөдөр ерөнхийлөгчийн зарилгаараа Сүхбаатарын одонгор 1, хөдөлмөрийн гавьяаны Улаан Түгийн болон Алтан Гадас одонгоор дус бүр 2 багшийг шагналаа. Иймхүү 100 жилийн өтөөгөө золгож байгаа боловсролын салбарын нийт ажилтан албан хаагчдад Монгол Улсын их хурлын дараагаа зандан шатар мэдчилгээ төвшүүлж амжилт хүслээ. Монгол хүн бүрийг өөртөө ихтэй бүтээл сэтгэлгээтэй баялаг бүтээгч яс зүг эрхэмлдэг сэтгэлийн босролтой үндэсний хэл соёлоо дээддэг иргэн болгон төлөвшүүлэх нь та бидний хамтын зорилго байх болно. Иймээс ард иргэд багш сургууль хүмүүжүүлэгчдтэй хандан эрдэм оюун хичээл зүтгэл хамтын ажиллагаа бүтээл чандлага нэгтгэн шинэ Монголын шинэ ирээдүйн төлөө төр засагтайгаа улсын их хурлтай хамтран зүтгэхийг уриалъя. Монголынхаа нийт багш сургууль хүмүүжүүлэгчд боловсролын салбарын зүтгэлтнүүдэд хүүхэд залуус иргэдтэй бие оюун сэтгэлийн эрдмийг бат шингээж түүгээрээ дамжуулан тэднийг төлөвшүүлэх хүмүүжүүлэх хөгжүүлэх соён гэгэрүүлэх эрхэм үүсэлт нь амжилтын дэдийг хүсэн ерөөё. Өнөөдрийн байдлаар Монгол Улсын боловсролын салбарт нийтдээ 70 мянган багш ажилтан албан хаагч нар ажиллаж байна.